Sen ben o. Сайн байна уу? За, яг энэ цаг мөчид би Америк нэгдсэн улс руу холбогдсон байгаа болоо. Тийм байна. Америк нэгдсэн улсын Флоридад байгаа. Аа, хөөхөн дүү Ануужинда гэж хайгалж илгээс мэдчилгээг Монгол улсаас нийслэл Улаанбаатар хотоос FM радиогоос дамжуулахар холболтыг хийж байна. За. За, юу юм та бүхэнд шинэ он, шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Оноо сайхан гаргасан уу? Тэгсэн баярлалаа. Та бүхэнд шинэ оны мэнд хүргэе. Маш баярлалаа. Би яг одоо хинтээ холбогдож байгаа болоо. Ануужингийн ээж Сингл сайхан байна. Аа, за, Ануужингийн ээж тэ холболт хийсэн байна, тийм ээ. За, тэгэхээр өнөөдөр та бүхэнд зориулсан утастай айдууны мэдчилгээ ирсэн юм байна. За. Алс улсын Америк нэгдсэн улсад сууж байгаа. Тэр дундаа бас өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хайртай хөөрхөн дүү Ануужин дүүдээ төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. За, мөн хайртай дүү Цингэл сайхан, хөргөн Майкл болон тэдний одоо мөн танай хөө хүсэл нарт шинэ он, шинэ жилийн баярын мэндийг хүргье. Энэ гарч байгаа жилдээ эрүүлэнх сансан бодсон бүхэн сэтгэгчлэн бүтж байх болтугай. Тэгээд уудахгүй удахгүй бас уулзах юм, бэлэг дэмбрэлтэй өрөөлөг дэвшүүлээ. Гол нь бас хөөрхөн Ануужинда баярын мэндийг хүргье гэж Монголд байгаа ах ихч дүүнраас нь гэж хайгалж илгээсэн байна. Баярлалаа. За, энэ хөө баярын мэдчилгээг одоо та бүхэнд зориулж өргөж байна. Та нар мань бас өнөө нутагт биеэн сайн бодож яваарай. Эрүүл байх юм бол бүх зүйл хамгийн сайхан бүтэн тийм болохоор Монгол хүмүүс бид амны бэлгээрээ байдаг гэдгийг адилаар та нартаа хамгийн гол нь эрүүлэнхийг хүсэж байна. Тэгээд тоонтохгүй бас уулзнаа гэж энэ хүү мэдчилгээг дамжуулж байгаа. Тэгээд өнөөдөр бас төрсөн өдөр нь тохиолдож байгаа Ануужингийн маань баярын өдөр тохиож байна. Тэгээд энэ баяр дээр давхцуулаад та нартаа бас бүгдэнд нь энэ өдөр бас мэдчилгээ дэвшүүлье гэж манай радиод хандсан байна. Тэгээд охин өргөсөн сайхан дууг төрсөн өдрийн эзэнд бас зориулъя гэсэн. За, төсөөлсөнд нэгтгэсэн зөвлөд юм. Оо, ямар хөрх юм бэ? Одоо жаахан хитэн нас өрж байгаа. Нэг нас өрж байгаа. Нөө, бяцхан яста мундаг гүнж штэ. За, тэгвэл бяцхан гүнж Ануужин зөриөлөгдсөн одоо гоё баярын мэдчилгээг бүгд нэг хамтдаа сонсон. За, бас нэгэн дууг одоо та эдээс маань өөрсдөөс нь асууж агаад сонгуулаад сонсгоод өгөөрэй гэж биднээс бас хүссэн байгаа. Тийм болохоор та нар маань утсаа барьж агаад бяцхан охиндоо зориулсан энэ сайхан мэдчилгээг хамтдаа сонсъё. Тэгээд мөн одоо энэ мэдчилгээний дараагаар та нар маань бас өөрсдөө сонсхийг хүсчээ дуугаа цахиалт сонсоорой. За, тийм ээ. Маш баярлалаа. Утсаа барьж агаад мэдчилгээг. За, тийм ээ. Яхан гинтийн байгаа бох тий. Одоо бол Америкт яг өглөө болж байна уу? Яг цагийн хойрын дагуу л тий. Өглөө 10:10. За, тэгээд таад дээр энэ сайхан өглөөг бас маш сайхан баяр цэнгэл дуу хөгжмөр бас гоо ухтаасай. Тэгээд бяцхан охинд нь эрүүл инх өсөн төрнөж тий. Инх тунх байх болтугай. Сайн сайхныг хүсье гэж Монголд ахын дуунраас нь энэ мэдчилгээг чин сэтгэлийн өгстэй хамт дамжуулан өргөж байна. Утсаа барьж байгаа хэдүүлээ мэдчилгээгээ сонсцгоё. Хатдын үргэлжлэл хамаг Монголын халуун дархлаа минь хазар ялдам цэвэрхэн үзмжит тэнгэрийн оо минь хайр дүүрэн зүрхэнд чинь аавн халуун үзм сан юулжвэлдэй хамгийн тунгаах сэтгэл чинь ичин цагаан сүгэний чүүлж шингээ цэгт хөвчихон гай сэнглийг үйтэй
Дэлхийн цэцгсээр сэтгэлээ чимээд хурч бол хорглоод итгэлээр дүүлэрэ хүмүүн бүхний харцанд дод болгон гэлзаад хүслийн цэнхэр тэнгэрд хун шуу шиг дэвэн дүүлэрэ сэтгэлийн зөөлн охин үрээс сундардаг юм сэмхэн амьдралын үнэн охин үрээс ивэлдэг юм санаан сүтэй цагаалгад охин үрээс л гардаг салгуу орчлон хөл хүч хүн охин үрэл байдаг юм бяцхан охинд нь төрсэн өдрийн халуун баярын мэндийг хүргье аа замун А хайртай дөө цингэл сайхан да хөргөн Майкл да хөргөн хөө хүсэл нартаа энэ өдрийн мэндийг хүргье аа та нар минь эрүүлэнх байж аз жаргалаар дүүрэн байгаарай удахгүй уулзахын өлзий дэмрэлтэй эрүүлийг өргөн дэвшүүлж гэнэ гэж Монгол улсад суугаа ах ихч дүү нараас нь зориулаад альс улсын Америк нэгдсэн улсад байгаа ахын дүүстэй тэр дундаа бяцхан хөөрхөн охин ануучндаа зориулсан төрсөн өдрийн баярын мэндийг дамжуулж байна мөрөдлөр жигүүрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлгэлж ирсэн энэ л өдрийг мэдээж бяцхан охиныхоо баярын өдрийг зөөж мартагдахгааргүйгээр сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэй. Та нартай хайртай шүү. Хамгийн гол нь аз жаргал, эрүүлэн хийх хүсье. Үргэлж одоо өргөө гэрийнхэн үдээр алтан нарны цэцэрэг мэт жаргалтай сайхан бүхэн хорон орж ахалтгай гэж Америк нэгдсэн улсад цуугаа. Түүнтэй тэдний гэр бүлдэн зориулаад өөрхөн бяцхан охинд нь зориулаад баярын мэндийг Монгол улсаас ахын дүүс ах эгч нараас нь зориулж байгааг бид бүхэн хамтдаа инхээ уламжилж байна. Эргээд бас мэндийн тэхээ эзэдтэй тэр дундаа бас цингэл сайхантайгаа холболтыг хийж байна. Байна уу? Байна. Танцлаа. За. Оо тэр охин нь одоо мэндийгээ хүлээж аваад бас эргээд сэтгэлдээ илэрхийлж байна шүү дээ тийм ээ. За маш их баярлаа. Тэгээд за мэдчилгээ хүлээж авч байна. Магадгүй их гинтийн байгаа бах тий. Бас бяцхан өрөө хараад. Харин тий. Бачинд Монголоос мэдчилгээ гинт сансанч бас хоол өнгөрөөд юу болж юм бэ? За. Өнөөдөр бас манай хайртай ихний маань төрсөн өдөр энэ хоёр маань охинтой мань яг охин маань яг ихтэй төрсөн өдрөө тий. Тэгээд дараагийн дугуйчтэй зориулсан. Аа. Хайртай ихч хэм блэ? Мигмар туя. Сэлэнг аймгийн Төшөв суманд сууж байгаа юу? Тий. Тий, төрөөхөн бас ихчтэн зориулсан баярын мэндийг бас манай радиод амжуулсан байгаа. Ямар туу өмнө зориулсан юм бол? Аа, Ижинтэй ихч гэдэг дууг зориулсан. Тий. Мигмар туя ихчэд тий. Төсөө өдрийн Тэгээд одоо нилийн орой болсон маргааш үргэлжлүүлээд тий. Энэ сонсогч болно тий. Болно. Учир нь бол одоо мэдчилгээ маань одоо бид яриа дуусны дараа сонсгосны дараа танд ч гэсэн мэдчилгээ мэдээж төтний хүмүүсээс нь мэдээлэл очих бах, линкээр очих бах гэж бодож байна. Мэдчилгээ хадгалагдаж үлдэж байгаа. Тэгээд манайд мэдчилгээ захиалж байгаа одоо ахын зүгээс танилоо явуулах байх гэж бодож байна. За, тэгин ах тий. Тий. Аа. Манай онлайн радиогийн манд пейж дээр бас мэдчилгээ маань бичлэг хэлбэрээр үлдэж байгаа бас. За. За, тэгвэл гоё төрсөн өдрийн дууг ер нь сонсъё, сонсох ёо л гэж байна тийм ээ.
Тэр сайхан ерөөлн сэтгэлчлэн сайхан бүтэх болдог аа. Тэ? Яг одоо ерөөл тогтдог. Ерөөл гэдэг бол чин сэтгэлээс захиж хэлж байгаа. Энэ сэтгэлээс гарч байгаа үг гэдэг бол үг бол маш их энерги хүчтэй байдаг тийм болохоор ийм сайхан зүйлсүүд бол билээ олох байх гэж бодож байна. Тэгээд 2022 онд таны болон танай гэр бүл бүхэл одоо ахトゥ хамаасан тань садан тийм ээ. Бүгдэнд нь одоо сансан зорьсон бүхэн дандаа сайхан бүтэх болтугай бүгдээрээ гоё илгээр яинх хамглан байх болтугай гэд энэ дууг бас баярын мэдчилгээ болгон үргэлжлүүлэн хөргөж байна. Тэгээд мэдчилгээ хүлээж авж байгаа мэдчилгээ нээцний мань утас тасарчглаа очирно гэвэл би дахиад бас холболтыг хийх болно. Мэдээж нөгөө нэлх хөөхтэй байгаа учраас мэдээж өнөөдрийн бас төрсө өдрийн гол баатар эзэн Ануж маань бас ойлаад ах шиг байна. Бяцхан учраас дөнгөж нэг насаа гөрж байгаа маш гоё байна. Энэ та бүхэн зориулагдсан баярын мэнчилгээ үргэлжилж байна. Өнөөдөр бидний баярын өдөр. Үнэн ч нөхримээ мэндэлсэн өдөр. Өнөр жаргалтай өргөө гэрчээ Уин одон нөхчин цугдаар удаа Дүрдэж ирсэн андуудчээ Удан жарахын бэдэй хүсээ Ухтах ирээдэг зүүнөө ярилцаад Уин Байри шири Цамрдаг болоод Бит сууга Төрсөн өдрийн Хатуу минди Туудайгүй чамда хүрэгээ Амри чэс заясан нэрээ Амри додондо Дудул чаваре Адгул амдэрлийн хэнтэйга Алтын нарны бэлтэ жаргаре Өнөөдөр миний баярын өдөр Үнэн ч нөхөд мэн энэ цугдарлаа Нар дотхорвод гэрэл болж, нас дотхорвод жаргал болж, үзмж дотхорвод чимэг болж, үргэлж сэтгэлээсээ нэмсгэлж яваарай. Өглөө бүр үгийн сайхныг хэлэлцэж, өдөр бүр хүний сайнтай учирч, олны дунд од мэд гэрэлтэж, бусдын дунд бурхан мэд хөндлөгдөж явцгаагаарай. Давхар давхар төрсөн өдрийн гэрэлт баярт мөчөөд бас тохиолдож байна. Америкийн нэгэн улсад байгаа бяцхан охин Ануж дүүдээ баярын мэндийг хүргэе. Эрүүлэн хүсээрэй. Бүх зүйл нь
яг л цагаан цаас шиг ариун цагаахан байж хэрэггүй тунгалаг байх болтгой ариулын их өсөх болтгой миний дөө гэж. За мөн Америк нэгдсэн улсад суугаа хайртай дүү цингэл сайхан да хөргөн Майкл да хөөрхөн хүү дүү одоо хөслөндөө ануужинда баярын мэндийг хүргэж энэ мэдчилгээг зориуллаа. За мэдчилгээний эзний зүгээс бас өнөөдөр төрсөд өн тохиолдож байгаа мөн одоо Сэлэнг аймгийн Түшиг сумд сууж байгаа артекч Мягмар Туятад бас зориулъя гэж энэ их шиг аялгаугаас хамтдсан хөргөлээ. Эргээд бас бид мэдчилгээнийхээ эзэдтэй холболтыг хийж байна. Байна уу? Байна. За маш баярлаа. Бид бас нэг утас төр тасраад эргээд холбогдсон тийм ээ. За ямартай ч гэсэн бидний мэдчилгээ маань бас тэр болгоно нөгөө хилээд байдаггүй тэдгээр сэтгэлийн өгсөйг ахыхын зүгээс хайртай дотны хүмүүсийнхэн зүгээс алс холд байгаа хайртай дүүд гэр бүлд нь бяцхан хөөрхөн охин үрдэн баярын мэндийг хүргье гэж энэ сэтгэлийн үгийг дайж дамжуулж мэдчилгээ дэвшүүлсэн байгаамаа. Мэдчилгээ маань энд хүрлээ. Тэгээд гэр бүлийнхэн зориулсан чин сэтгэлийн үгийг бас би чадан ядан та бүхэнд бас зууч олж хүргэлээ. Маш их баярлалаа. Сэтгэл хөдлөлтэй. Сэтгэл хөдлөж байна. Нөө Facebook-ээр холбогдоод байдаг болохоор уртаар яриад нэг дуут мэдчилгээ ясав бодсонгүй. Гинтим байлаа. Та нарт маш их баярлалаа. За маш их баярлаа. Тэгээд мэдээч сайхан цаг хугацаанууд ирж байна. Удахгүй хамгийн дотны хүмүүстэйгээ тэмрэлдэн уулзах тэр сайхан ерөөлийг өргөн дэвшүүлээ. Бүгдээрээ сайхан ерөөл сар бол байж тийм ээ. Сансан бодсон зорсон бүхнээ бүтээгээрэй гэж хүсэн ерөөж байна. Баярлалаа. Маш их баярлалаа. Танаа хамт олондоо шинэ оны минь төргий маш их баярлалаа. За баярлаа. Өдрийг хайртай шүү. Гэр бүл та бүгдэнд нь хайртай шүү. Тэгэлгүй яхав. Гадаа шинэ ондоо бүгдээрээ эрүүл сарууд байж тийм ёстой утгагүй тэрвэлэн уу үлдээтэй ерөөлийг өргөн дэвшүүлээ. За тэр ерөөлнө. Цаадгүй сайхан бүтэж, бацаахан оршиж, биелэлээ олох болтугай. Сайн сайхныг хүсье. Өдрийг сайхан өнгөрүүлцгээгээрээ та бүхэн. Баярлалаа. Маш баярлалаа. Баяртай. За баяртай.